За зуны дэлгэр цаг айс үрж байна. За энэ үед та бид за өөрийнхөө одоо амин дэмтэй хэрэгтэй зүйлийг сүү цагаан эдэнээсээ авдаг. Түүнээс гадна одоо нарнаас ч гэсэндээ өөртөө хэрэгтэй байгаа Д витамин амин дэмтэй ч гэсэн авах гэдэг. Тэгтэл баг насны хүүхдүүд бид гошлон нэг байрнаас нөгөө байрны хооронд зөөгцөр хагаад яг хөдөөний хүүхдүүд шиг боргшсан сайхан гоё ирч хүчтэй бий байхгүй ясны үед бол сэрэг талдаа байх гад байдаг. За тэгвэл үүнээс өршлийн сэргийлэх нэгэн шинэ юм хөөрхөн Растишка гэдэг им хөрхөн сүүн бүтээгдэхүүнийг 5 богд компанийхан оруулж ирсэн байгаа юм. За хүүхдийн эмч та бүхэндээ яагаад энэ бүтээгдэхүүнийг хэрэглэх хийгээд үүнд одоо ямар хэрэгтэй ашиг дэмтэй зүйл байж таны хүүхдийг эрүүл саруул үсэх юм бэ? Энэ талаарх мэдээлэл өгөх гэж байна. Ингээд өөрийнхөө хүүхдэд таартайгээд өөртөө анхаарал тавьж байгаа. Ямар ч эцэг эхчүүд одоо хүүхдийн эмч ярианд анхаарал хандуулна. За эцэг эхчүүд анхаарлаа нааш нь хандуулаарай. За яг таны үр хүүхдэд хэрэгтэй нэгэн бүтээгдэхүүний талаар танилцуулах гэж байгаа. За зочин эмч хүрэлцэн ирсэн байна. Хүүхдийн эхэмч Инхмаа ага. За танд энэ өдрийн мэнд хүргэе. Баярлалаа. Тандарч гэсэн өдрийн мэнд хүргэе. Үзэгчдэд ч гэсэн. За тэгэхээр хүүхдийн эмчээр өнөөдөр нэг хөөрхөн юм хүүхдийн зурагтай юм нэг хөөрхөн одоо сүм бүтээгдэхүүн манад ирсэн байна тий. Тэгэхээр эцэг эхчүүд бид нар бол голчлон үр хүүхдэд бол хамгийн хайртай хамгийн нандин эрхэм хүмүүстэй сайн чанарын зүйлийг өгөхийг хүсдэг. Юрен төрүүлээд та бидэнд бас энэ хөөрхөн одоо тоглоомч гэмээр сүм бүтээгдэхүүнийг эхлээд нэг танилцуулаач. За энэ бол одоо Францын Danone гэдэг том брэнд үйлдвэрлэгч компани гэдэг тийм ээ. Тэрний бас нэг одоо брэнд нь байна. Растишка гэдэг. Энэ Орос төр энэ нэрлэгдэж одоо их брэнд болж гарч байгаа. Тэгэхээр энэ яг түрүүн сэтгэлч мань их хөөрхөн хэллэлт яг хүүхдийн тоглоом шиг хөөрхөн хэлбэртэйгээд энэ чинь динозавр Дино гэж тийм ээ. Одоо энэ чинь бүр юм хөөрхөн хүүхдүүдийн брэнд болсон тоглоом нь хүртэл байдаг тийм ээ. Энэ маань одоо хүүхдийн өсөлт хөгжилтөнд зайлшгүй хэрэгтэй буюу одоо сүүлийн үед одоо хүнсний бүтээгдэхүүнийг баяжуулах гэж одоо том ойлголт их гардаг болсон. А тэр маань ч бас манай Монгол улсад хэрэгжээд саяхан одоо хүнсний бүтээгдэхүүнийг баяжуулах гэдэг хууль маань хүртэл батлагдсан. Тэр үүнээс юу гэж хэлэх гэж байгаа юм бэ гэхэлэр бид нар тэр болгон хүнсээрээ өөрт бид хэрэгтэй витамин, эрдэс давсаа бид нар хүрлцээтэй авч чадахгүй байна. Тийм учраас үүнийг ингэж баяжуулж хүрэх байгаа маа гэсэн. Өөрөөр хэлбэл энгийн таргийг яах нь хүний бид хэрэгтэй эрдэс давсаар ялангуяа хүүхдүүдийг мань өндөр болгох, растишка гэдэг ч одоо өндөр болгох, том болох гэсэн үг шүү дээ. Өндөр болох, том болохт нь хэрэгтэй яах нь витамин Д, кальцаар баяжуулсан тарг байх нэ гэсэн үг байхгүй юу. За тэгээ яагаад витамин Д, кальцаар баяжуулсан юм бэ гэхэлээр энэ маань бол одоо 3 хүртэлх насны хүүхдэд бол витамин Д, кальцийг удаандаа тусад нь хэрэглэдэг юм байдлаар хэрэглэдэг тийм. Эцэг эхчүүд маань ч үүнийг сайн мэддэг. А тэгвэл 3-аас дээш насны энэ үе яах нь шууд хүнсний бүтээгдэхүүнээрээ хэрэглэж болох нэ гэсэн үг байхгүй юу. Өөрөөр хэлбэл энэ хоёр маань нэг бүтээгдэхүүнд хамтдаа орцсон гэсэн үг тийм ээ. Нэгдүгээр ач холбогдол, хоёрдугаард нь витамин Д, кальц маань шингэхтэй одоо сүүн хөгжлийн бактериуд гэж ярьдаг тийм ээ. Бас дээрээс нь бидний бид хэрэгтэй ашигтай микрофлор буюу тийм ээ. Бифидум бактери, лактобактери гэж ярьдаг. Лактобацилус гэж тийм ээ. Эднэр маань байж ийж витамин Д маань кальц маань ясандаа очдгийн шүү. Өөрөөр хэлбэл үүнийг ерөөсөө одоо эцэгчүүд маань тэр бас ялангуяа бас нэг сүлд одоо залуу эмч нар маань энэ дээр бас ач холбогдол өгдөггүй маа. Тийм учраас кальцийн солилцоо буюу кальц маань ясандаа очхын тулд ийм бактери байж зайшгүй очдог гэдгийг хэлэх гээд байна. Сүүл үед хүүхдүүдийг үдж яхад одоо витамин Д-ийн дутагдaltaй ч юм уу тий одоо ер нь ямарваа нэгэн тийм бас нэг суур нэг өвчлөлттэй хүүхдүүд хэр одоо олон байх. Одоостоо захтансан газар маажиж ах шиг байна тий. Яагаад гэхээр энэ витамин Д-ийн дутагдал кальцийн дутагдлыг тийм ээ архит гэж хэлдэг тийм ээ. Энэ бол хүүхдийн суур гурван хөвчлийн нэг архит сүлдээ цус багдалт тижээлийн дараатал гэж тийм ээ. Тэгэхээр архит сүлдээ буюу энэ витамин Д, кальцийн дутагдал манай монголчуудад маш их байна. Ялангуяа хүүхдүүдэд. Яагаад гэвэл манай Монгол оронд нарны тусгал ташууд тусдаг нэгдүгээр тийм ээ. Хоёрдугаард энэ витамин Д чинь зундаа 7 сард л нарны тусгалаар их орж ирдэг. Өдөр болгон орж ирдэг гэсэн үг. 6-8 сард бол хай орж ирж байгаа. Тэгэхээр эндээс юу гэж хэлэх гэж байгаа юм бэ гэхэл бид нар тэр 7 сард л биеэ нүцгэлээл одоо элсэн дээр хөвтөж чадаагүй бол витамин Д-г бид нар хаанаас авах юм тийм ээ. Тэр эндээс эцэгчүүд энэ дээр дандаа алдаа гаргадаг. Би энийг бүр дахин дахин хэлдэг.
За хүүхдээ ингээд витамин D аваараа наранд гаргаар ингээд зүгээр нүцгэн гүйлдэг байхгүй одоо тэгээ нүцгэн гүйлж байгаа нь бас их юм. Зарим хүн ч одоо өө өнөөдөр салхитай байна гэд хүүхдийн хувцаг өмсгчдэг шүү дээ. Тэгээд ийм их нүур гаргаад ийм их талбай гаргачаад яаж витамин D-г бид нар хангалттай авах вэ? Тийм учраас хүүхдийн эмчнэр зөвлөлдөг шүү. Хүүхдээ нүцгэн буюу зуны 3 сард 10-13 цагийн наранд 20-30 минут элсэн дээр нүцгэн тоглуулж хөвтүүлнэ гэсэн үг байхгүй. Өөрөө цагаан малгай өмсгөө сайхан нүцгэн дээр. Яагаад элсэн дээр гэж байгаа юм бэ гэхээр бөөр маань өөрөө энэ эрдсийн солилцоог зохицуулт гол эрхтэн байхгүй. Тэгэхээр бөөр маань энэ өвөл байшингийн чийгэнд болон удаан гадаа гарахгүй болохоор чийгддэг гэсэн үг. Тэгэхээр тэр чийгийг халуун элсэн дээр доош нь татчих байгаа юм. Аа нар маань витамин D-г өгч байгаа байхгүй. Энэ хоёр чинь хоёулаа байжж энэ чинь витамин D чинь бид шин гэдгийг шүү гэдгийг одоо эцэгчүүд маань мэдхгүй зүгээр нэг наранд гүйлгсэн тэгвэл шорт бодлоготой гүйлгэхэд энэ нэгдүгээр алдаа. Хоёрдугаарт нь би бас нэг энийг бас хэлдэг. Өөрөөр хэлбэл манай Монгол орон салхинд 60-70% баруун хойноос ирдэг. Доогоороо салхилдаг, жавралдаг орон байхгүй. Тэгэнгүүт энэ интернетээр байгаа бас зарим мимиг үнэн гэж ойлгодог. Манай ээж нар ялангуяа тийм ээ. За тэгвэл Япон ээж нар асфальт энэ зам дээр хүүхдээ нүцгэн хөл нүцгэн гүлээд хамраас нь ус нь бас шил нь ус гоожижсэн ч хамаагүй хоолой нүтгэ болдог. Энэ чирэгжүүлт гэж ярьдаг. Тэр бол далайн чиглэг уур амьсгалтай орон. Манай орон бол эрс дэрс хуурай доогуура жавралдаг салхитай орон. Манай орны хүүхдийн хөл чирэгжүүлэлт бол шал өөрөөр тэнд бол өөрөөр явагддаг байхгүй. Тийм учраас манай Монгол орн чинь доогуур салхилдаг гэдэг утгаараа урагшаа харсан хаалт хийгээд өгч хэрэгтэй юм сарвч гэсэн. Тэгээд тэр дотроо элсээ тавьчихна. Элсэн дотроо хүүхдээ 10-13 цагийн наранд өдөр болгон шарах боломжтой байхгүй. Дээрээс нь бид нэгэнт витамин D-г олж чадаагүй бол 3-аас дээших насны хүүхдүүд яах нь вэ? Ийм хүнсний бүтээгдэхүүнээр авч болох нэ гэсэн үг байхгүй юу? Тэгвэл энэ дээр бас артлын сайн ушаараа энэ бүтээгдэхүүний маань бас онцлог тийм ээ. Өөрөөр хэлбэл ямар нэгэн удаан хадгалагч буюу консервант агуулаагүй бүтээгдэхүүн гэсэн үг тийм ээ. За энэ маань ингээд хүнсний нэмэлт баяжуулсан бүтээгдэхүүн учраас энийг заавал аптекер хайгаадах шаардлага байхгүй бүх хүнсний дэлгүүрүүдэд байдаг байх нэ гэсэн үг. Тэгэхээр нөгөө хүүхдүүд жамттай юмд их дуртай л да. Тэгээ энэ чинь одоо нэгийг өгөхөд л өдрийн нэг ноормтой гэж эцэгчүүд бид нэр ойлгох хэвээр юм уу? Аль эсвэл зарим мань бол одоо ингээл тэр чигээр нь савтай нь ээж аваага цаашаа арах орон дэл баргаж бүгдийг нь уучих гээд байдаг. Тэгэхээр энэ хэтрүүх асуудал байх уугүй юу? Энэ өөр зүгээр энгийн тарах шиг гэдэг утгаар нь бид нар бас хамаагүй бас заримдаа замраагүй ч гэж хэлдэг л дээ. Астаа тиймэрхүү маягаар хэрэгжүүл яа. Энэ бол энэ дээр ард нь бичээс та өөрөөр хүнснийхээ кальцийн 20% дэгийнхэн 12.5% гээд өдрийн норм нь штэ бичээстэ байж байгаа. Тэгэхээр эндээс юу гэж хэлэх гэж байгаа юм бэ гэхээр тэгтээ бид нар ганцхан дэгээ эндээс авна гэсэн үг штэ нарнаас авна гэж. Олоо ялангуяа зуны цагт ирэхэд энэ нөгөө био бэлтгэмэл гэж ядчих штэ одоо нөгөө витамин бэлтгэмлүүдийг заавал 6 сарын 15-наас 9 сарын 15 хүртэл хэрэглэхгүй байх штэ шүү. Энэ дэр бас эцэгчүүд мань анхаарах. Өөрөө л бүгдийг органикаар авах хэрэгтэй байхгүй тийм ээ. А тэгээд дээрэс нь хүнсний нэмэлтээ хэрэглэж болно. Тэгэхээр өдөрт энийг 4 юу ухад бол болно 3-аас 4 шиг ууж болно. Одоо 6 сар за нэг 7 сар хүртэл гээд юм чиллээ. 7 сар хүртэл бол бид нар чинь бас хүүхдээ төдийлөө агаар салхинд гаргаж чаддаг бол наан нь одоо үүнийг одоо худалдаанд ороод ирсэн байгаа учраас бас Д кальца бас наан нөхөд ижиж болох нь шүү дээ. Энэ амны цангааг бас сайн тайлдэж шүү. Зууны халуунд те хүүхдэд ухтар амны цангаа бас. Энд тэгээ доод талд нь бас нэг арай өөр төрөл их байх шүү байх юм те. Энэ бас яг адилхан гэсэн үг. Адилхан. Энэ болохоор арай нөгөө илүү өтгөн шинж чанартай дануу маягтайгаа те. Витаминтэй тэгээд бас л адилхан нөгөө 3-аас дээш насны хүүхдүүдэд зориулсан. Тэгээд энэ хэлбэрүүд нөөрлөдөө эднийг ч айгүй хөөх хүүхдэд зориулсан бүх юм кальцтэй тэ бас л энэ дэгээрэ бичсэн. За пребиотик гэж бас ойлголт байдаг. Тэр нь яа гэвэл энэ микрофлоруудыг яах нь өсөж үржих таатай орчингийн хангаж өгдөг бүтээгдэхүүн гэж байдаг тэ. Энэ бол пребиотиктэй орно буюу яах нь нэмэлтээр шууд нөгөө микрофлоруудыг авчиж гэсэн үг байхгүй. Ер нь энэ хүний бид хэрэгтэй микрофлор буюу энэ ашигтай бактериудыг хаанаас эхэлж хүүхд төрөхтэй авдаг гэхэлэр эхлээд ихийн сүүгээр авдаг шүү дээ. Ихийн хөхөр. Гэтэл одоо сүүлийн үед би бас энэ дээр нэг юм хэлмээр байна. Ээж нар өөрсдөө ерөөсө ямар ч пробиотикгүй пребиотикгүй байна гэсэн үг багхгүй. Ээж нар маа одоо нэг ярддаг ч нэг Монгол ээж нар сүтэ цаахлаар гидс дүүрээд байна. Ерөөсө энэ шууд л харуулж байгаа. Өөрөөр хэлбэл чиний гидсэн тэр лактоз гэдэг сүүнд байдаг нүүрс усыг задталдаг
бактери байхгүй гэсэн үг байхгүй. Ерөөсөө тийм. Тэгэхээр нүүн дээр тулгуурлаад одоо энэ хүнсний үйлдвэрлэгч бүтээгдэхүүн одоо үйлдвэрлэгч нар лактоз фри гэдэгтэй өөрөө сүйтэй цаа уу сүү задлалтгүй хүмүүс зориулсан сүү хүртэл гарч байгаа жишээтэй. Би энэ дээр нь би юу ч хэлдэм гэхээр сүү задлалтгүй сүү ууж ах уу дэрний оронд харин эхлээд энийг пробиотик уучаад дараа нь сүүгээ уух уу гэдэг асуудал байгаа байхгүй тийм ээ. Өөрөөр сүү задлагч микрофлор нь чиний гэсэн заавал байх ёстой гэсэн үг байхгүй бид нэг гэсэн гэсэн үг шүү дээ. За тэгээд ийм эйж нар төрж ий нэгдүгээрт хоёрдугаард бас дээрэс нь витамин Д кальцгүй эйж нар төрөд байгаа байхгүй. Тэгэхээр чин эйжэд ер нь их хүн төрнө гэдэг бол ураг бий болно гэдэг бол яах нь өөрийнхөө ясыг л хувааж байгаа шүү дээ. Ерөөсөө тэ өргөл хоёр хувааж байгаа байхгүй. Аа би ээж нарт ярьдээ. Ерөөсөө тарг ууцхаа данар аав нь ч ү ээж нь ч ү гэж байгаа. Ерөөсөө тий дээгд дутагдал бол ерөөсөө бүх манай хүн амд бол 12 онд нэг 54.7 билүү байсан. Одоо бараг тална гэсэн үг шүү дээ. Тэгсэн чи одоо 17 оны үеэр 80% болцсон байна гэж шүү дээ. Дээгийн дутагдал манай Монгол хүн ам дунд статистик тоо баримт шүү дээ. Тэгэхээр эн чинь асуудал байхгүй. За хөдөөний хүмүүс маань бол нөгөө цагаа идэтэг байдаг болохоор их сайхан гоё те өлчөр байгаад байдаг. Хотод байгаа амьдарч байгаа хүмүүс маань энэ зуны үйлрэл гараад ирэхлээр ерөнхийдөө жоохон гүйлгэх магадлал өндөртэй болчтой. За наран цохиллаач гэж үгүй бол одоо гидсний яас юм бол суулгалт боллоо гэж ээжүүд бас одоо ямар юм өхөө бас төдийлэн сайн санахгүй эмнэлгэрүүл гүйлдэд идэг л да. Хүмүүсийн гидсэнд бол Монгол хүний гидсэнд байх хэвээр ашигтай микрофлор гэж те ашигтай бактери үүсч. Тэгэхээр энэ маань бол сүүсэн бүтээгдэхүүнд ихэр байдаг гэдгийг би сайн хэллээ те. Тэгэхээр монголчууд дээр үед хүүхдийн гид сөвтөхөд энэ шинхэн бүрсэн тарга гэж байгаа юм тий 10 ер нь 12 цаг дотор амьд байдаг хоёр бактери гэдэг бифидум бактери лактобактери гэж. Тийм учраас монголчууд нөгөө сүүсэн бүтээгдэхүүнийг гүүний саам дээрээс нь очиж уу гэдэг нэг үг байгаад тас тий саамыг зэлэн дээрээс нь уу гэж тий. Тэгэхээр эн чинь халуун дээрээ буюу 12 цаг дотор амьд хоёр бактери очиж ав гэсэн үг байхгүй юу. Тэгээд тэгэнгүүт өвлийн цагт бол оо бактери нөгөө энийг бол өөрөө тарга бүрж уулгаж ирсэн байна л да. Тэгэхээр энэ тарган хүүхдийн гизгүүлэгч байгаа үед яадаг гэсэн гэхээр халаагаал уулгачдаг гэсэн. Өөрөөр энэ бактериудыг үржүүлээд уулгачих юм гэсэн үг шүү дээ, тийм ээ. За тэгээд бас мөн дээрэс нь халаагаад бургуу тавьчихсан байна, тийм ээ. Тэгэхээр эндээс юу гэж хэлэх гэж байгаа юм бэ гэхээр энд ерөөсөө сүүсүүн бүтээгдэхүүн дотор байх хэвээр ашигтай бактериг л маш сайн хэрглэж чаддаг байсан байна гэсэн үг байхгүй юу, тийм ээ. За тэгэхээр үүн дээрээс бас үндэслээд бид нар хөдөөний хүүхдүүд гэж ярьлаа тийм энэ бол ёстой бас их хэрэгтэй юм байгаад байгаа. Яг тэлэр сүүн бүтээгдэхүүн хэрэглэж чаддаг одоо баян хэрэглэж байгаа энэ хөдөө орон нутгад байгаа хүүхдүүдийн яс нь өөртөө шүү дээ тийм айгүй гоё бат бих юм өргөөшөө юм өргөн том ёстой. А гэтэл хотын хүүхдүүд болохоор юм өндрөөш урт нарийнхаа ёстой болдог шүү. Энийг анзаарсан баг тийм эн чинь юу гэж байгаа гэхээр тэртээ тэргүй хүүхд өсөх ёстой тийм ээ өсөх эрчмийг бид нар дарж чадахгүй шүү дээ. Тэгэн дарах хэвээр болохоор энэ нөгөө цуснд нь декальц дутагдсан гуут нь яснасаа ангууд яс маань ингээд сэргэжээд тийм ээ өөрөөр хэлбэл нөгөөх нь маань ийм өндөр одоо эрчим нь өөдөл яваад байдаг өргөөшөө биш өндөр бол нарийнхан болоод байна гэсэн үг байхгүй. А хөдөөний хүүхдүүд болохоор эдний ч хангалттай авч байгаа учраас сайхан яс нь өргөн ийм боддог учраас энэ манай бие тамир спортын хорооны одоо шинжлэх одоо академинтэй спортын шинжлэх ухааны актем нь хаана үдэ гэж ховдод байгуулагдж байсан байхгүй. Би тэгэхэд яг эрүүл мэндийн яамд байсан. Бид тэр яг тэрний нээлтэнд очиж байсан. Би тэгээ асуучихсан яагаад хөдөө байгуулж байгаа юм бэ гэхэлэр тэд нар юу гэж хэлсэн гэсэн хэлжсэн гэхэлэр ерөөсөө энэ хөдөөний хүүхдүүдийн энэ яс нь маш бат бөх өргөн одоо тамирчин бах тийм мундаг ястай хүмүүс дандаа хөдөө байна гэж байгаа байхгүй. Тэгэхээр эндээс юу гэж хэлж байгаа юм гэхэлэр нар сайн авч ийн хөдөө гадаагыг сайн гарж ийн гэсүг. Дээрээс нь сүмсүм бүтээгдэхүүнд маш сайн хэрэглэж ийн гэсүг байхгүй. За тэгээд би түр хэлсэн те өөрөглөл хүүхдэд витамин Д-гийн дутаг Д кальци дутлыг ара хитгэж хилдэг бол том хүнд энэ чи яс сэргэж хөвчин гэдэг шин. Тэгэхээр энэ бол ерөөсөө бүхэнд байгаа шүү. Тийм учраас хүүхдээ өндөр сайхан ясайтай гэдэг чинь зүгээр хэлцүүгүй шүү дээ. Яс юм дээрээ тэрэнд витамин Д кальц маань хангалттай, фосфор бас магний байгаа шүү те. Ийм маань хэрэг одоо сайтай, хүнийг ясайтай буюу одоо Монголын маань ирээдүйд ясайтай, эрүүл сарвал ухаантай болно л гэсэн үг байхгүй. Яг тэгээд түүнийг ч одоо мэдээд бас ингэж оруулж ирсэн юм байна. Ийм сайхан бүтээгдэхүүнийг өнөөдөр бас үзэгчдэд танилцууллаа. Тэгээд инх маань эмч
цааш цааштайхны ажилд амжилт хүсье. За баярлалаа. Та бүхэн ч гэсэн бас ажилт чинь өндөр сайхан амжилт хүсээд бас энэ ёёг амгаах нь гэдэг нэвтрүүлэг бас их хүртээмжтэй нэвтрүүлгээ. Би бас өөрийнхөө үздэг эмч мөртлөө. Ер нь эмч нар ч гэсэн үздэг шүү дээ. Тэр энэ ард түмэндээ ийм сайхан нэвтрүүлгээрээ ийм их сайхан танин мэдхүү мэдээлэл өгч байгаа. Танаа хамт олонд бас баярлалаа гэж хэлээ. Та баярлалаа.